Монгол Улсын Их Хурлын Өргөлийн байнгын хорооноос төрийн албан хаагчдыг үнэлцлгүйгээр ажилласан чөлөөлсөн асуудлаар холбогдох албан тушаалтнаас тайлбар мэдээлэл авахар нээлттэй сонсголыг 4-р сарын 29-ний лав гарагт зохион байгууллаа. Нээлттэй сонсгол тайлбар мэдээлэл өгөх байгаль орчин ногоо хөгжил аяилжуулчлалын сайд оюун хорол, хөдөлмөрийн сайд Чин Зориг, эрүүл мэндийн спортын сайд Шийлэг Дамбнар болон өргөдөл гаргагч иргэдийн төлөөлөл, Эрдэмтэн судлаачид, хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд оролцлоо. Мөн улсын хурлын судалтай намын бүлгүүдийн дарга нар өргөлийн байнгын хорооны гишүүд Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга болон улсын хурлын зарим гишүүн оролцсон юм а. Сангийн яамны мэдээгээр Монгол улсын 2015 оны тодтогсон төсвийн бүтцийн өөрчлөлтөөр чөлөөлөгдсөн албан хаагчдад нэг удаагийн тэтгэмж олгох зардал нийт 5 тэрбум 378 сая 313 мянган төгрөг тусгсан байна. Үүнээс гадна шүүхийн ерөнхий зөвлөөс ирүүлсэн мэдээгээр зөвхөн Захиргааны иргэн шүүхэд төрийн албан хаагчид үнэлцлгүйгээр халсан хэргийг хянан шийдвэрлсэн судалгаагаар 2013 онд нэхэмжилсэн хэрэг 159. Түүнээс 82-ыг шүүхийн шийдвэрээр ажилтнаа эргүүлэн томилох тогтоол гаргасан байна. Мөн ажилгүй байсан хугацааны цалин гаргуулах нэхэмжиллийн тоо 68. Үүнээс шүүхээр шийдвэрлсэн мөнгөн дүнгийн хэмжээ 365 сая 950 мянга 127 төгрөг байна. Өргөлийн байнгын хороонд 2014-аас 2015 онд ажлаас чөлөөлөгдсөн асуудлаар нийт 179 өргөл ирсний 64 нь хөдөлмөрийн яам түүний салбарын хэмжээнд, 66 нь байгаль орчин ногоо хөгжил аялжуулчлалын яам түүний салбарын хэмжээнд, 11 нь эрүүл мэндийн спортын яамд хамааралтай юм байна. Эдгээр өргөлийн агуулгыг үзвэл байгаль орчин ногоо хөгжил аялжуулчлалын яам, эрүүл мэндийн спортын яамны төрийн нарийн бичгийн даргын үүргийг түр орлон гүйцэтгэгч нар үндэслэлгүйгээр албан хаагчдыг чөлөөлөх шийдвэр гаргаж байгаа. Эсвэл тухайн албан тушаалтны чиг үүрэг хэвээр байхад албан тушаалын нэр газар хилцээний нэрийг өөрчлөн бүтцийн өөрчлөлт нэрээр чөлөөлж байгаа тухай өгүүлсэн байна. Тухайлбал байгаль орчин ногоо хөгжил аялжуулчлалын сайд оюун хорлын 2015 оны 2-р сарын 27-ны өдрийн тушаалаар нэгэн зэрэг 17 сав газрын захиргааны дарга нарыг ажлаасан чөлөөлж үүрэг гүйцэтгэгч нарыг томилсон гэсэн бол хөдөлмөрийн сайд Чин Зоригийн тушаалаар 2015 оны 3-р сарын 24-нөөр тасалбар болгон 21 аймаг 9 дүүргийн хөдөлмөрийн хилцээний 30 дарга мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн 27 төвийн захирлыг чөлөөлсөн тухай өргөлүүдийг улсын хурлд ирүүлжээ. Чөлөөлөгдсөн зарим албан хаагчид эхнээсээ шүүхэд гомдол гарган үндэслэлгүйгээр халагдсан гэсэн анхан шатны шүүхэн шийдвэр гарч эхлээд байгаа гэлээ. Байнгын хорооны даргын танилцуулгын дараа дээрх 3 яамд хамааралтай өргөлүүдтэй холбогдуулан сайд нар тайлбар мэдээлэл хийсэн юм. За, Монгол Улсын Засгийн газар бүтцийн тухай 2014 оны 12-р сарын 4-ний өдрийн хуулиар байгаль орчин ногоон хөгжил аялжуулчлалын яам шинээр байгуулагдаж, өөрөөр хэлбэл хуучнаар байгаль орчин ногоон хөгжлийн яам, соёлын спорт аялжуулчлалын яам хоёр нэгдсэн. Өнөөдөр манай яамд хуучин ажиллаж байсан баг хамт олон дотор ажилласан хэдэг туршлагатай газар хилцээний дарга нар мэрэгжилтнүүд үргэлжлүүлэн хിവэр ажиллаа хийж байгаа. Би Баасанхүү даргаас нэг зүйлийг бол тодруулж асуумаар санагдж байна. Өнөөдөр ажиллаас халагдсан хүмүүсээс өргөдөл өгөөд, за эсвэл би таны халсан шийдвэрийг хүлээн зөвшөөрөхгүйгээд миний өрөөнд орж ирээд надтай уулзаж асуудал ярьсан нэг ч хүн байхгүй гэдгийг би танд онцлон хэлхийг хүсэж байна. За, хөдөлмөрийн сайдаа томилогдоод очиход манай яамны газар хилцсэн одоо 12 дарга. За, харьяа газар аймаг нийслэл дүүргийн хөдөлмөрийн хилцсэн дарга 31 хүн. За, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, политехник коллежийн 24 захирлууд бүгд одоо 100% төр орлон үүрэг гүйцэтгэгч гэсэн юм одоо томилгоод явж ирсэн. Хоёр дахь асуудал нь төрийн яамны төрийн нэрэмжийн дарга үүрэг гүйцэтгэгч байсан учраас засгийн газарт асуудал тавь, засгийн газар төр орлон үүрэг гүйцэтгэгчийг чөлөөлж төрийн нэрэмжийн даргын сонгож чадварлтыг явуулж хоёр дугаар сард дундуур төрийн нэрэмжийн дарга бол албан ёсоор томилогдож жинхэнэ одоо төрийн захааны албан ёсч бол томилогдсон. Төрийн нэрэмжийн дарга албан ёсоор томилогдож жинхэнэтэй холбоотойгоор төрийн албаны зөвлөлд хүсэлт явуулж манай яамны төрийн албаны салбар зөвлөлийг байгуулж өгөөч гэдэг хүсэлт гаргаж төрийн албаны зөвлөл 3 сарын 12-ний 47-д тогтоолоод хөдөлмөрийн яамны төрийн албаны салбар зөвлөлийг байгуулж өгсөн. Ингэснээр хөдөлмөрийн салбарт төрийн захиргааны жинхэнэ албан хаагчдыг томилох, сонгон шалгаруулах нөхцөл боломж одоо бүрдсэн гэж бид үзэж байгаа. Нэгэнт одоо төрийн нэрэмжийн дарга албан ёсоор томилогдсон төрийн албаны салбар зөвлөл 9 чадамжтай болсон учраас газар хэлтсийн дарга нарыг
сонгон шалгаруулах төрийн жинхэнэ албаачдаас төрийн албан зөвлөлийн дүнлтийг одоо үнслэж 100% мэрэгссэн төрийн жинхэнэ албаачдаа томилуулах харах хэмжээ авсан. Гэхдээ газар хэлтсийн дарга нарын үндсэндээ 50% хөдөлмөрийн яамд одоо ажиллаж исэн төрийн захирааны мэрэгссэн одоо албаач томилогдсон гэдэг бол хэлийг өгсөж байна. За өнөөдөр эрүүл мэндийн спортын яамны харьяа шууд одоо сайдын чиг үүргийн хүрээнд харьяа 16 төв эмнэлэг тусгай мэрэгжлийн төвүүд болон 5 аймаг дахь бүсийн онцлогоо эмчилгээний төвүүдэд нийт 6137 албан хаагч ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бид өргөдлийн байнгын хороонд гаргаж өгсөн тайлбар мэдээллийн дагуу нийтдээ өндөр насны тэтгэврт 18 албан хаагч, төрийн бусад байгууллагад ажиллахаар шилжсэн 14 албан хаагч, орон тооны өөрчлөлтөөр тухайн үед батлагдаж гарсан хууль тогтоомжийн хүрээнд чөлөөлөгдсөн 19 албан хаагч байна. За харин өөрийн хүсэлтээр чөлөөлөгдсөн 39 албан хаагч. Өнөөдөр ямар нэгэн байдлаар эрүүл мэндийн спортын яамд хууль бусаар халагдсан гэж шүүхээр шийдэгдсэн нэгч шийдвэр ирээгүй. Үүний дараа өрөдөл ирүүлсэн иргэдийг төлөөлж Болдбаатар Дэлгэрмаа Эрдэнч чулуунаар мэдээлэл хийлээ. Бид нар залуучуудын хэлтгээд хөдөлмөрийн салбар, хөдөлмөрийн хилц гэдгийг орон нутгийн энэ одоо дүүрэгт өсчмөө байхад бид нар ганцхан бичгтээ очиод орон нутгийн хөдөлмөрийн хилцийг өнөөдөр байгуулад хөдөлмөрийн хилц өнөөдөр ор хоронтой хинч орсон иргэд үйлчлүүд гарах болцоотой ийм одоо нөхцлөөр хангагдсан. Ийм болтол нь бид нар явсан, ажилласан 2 жил хас. Гэтэл өнөөдөр одоо энэ улсууд нь одоо хууль дүрм зөсч орсон баг гудамжийн улсууд байс учраас чөлөөлөхөөс аргагүй гэж хэлж байгаа нь одоо бас зүуд нийцэхгүй юм аа. Бидрийг анх ажлаас халагдаад байхад хүн болгон өө ин намын солиовол ямар ч та нар яаж заргалтад нэмэргүй ингээл өнгөртгий олон жил ийм юм болцоо гэж биднийг бүгдийг няцааж исэн. Гэвч бид нар энэ яагаад дандаа ийм байх ёстой юм бэ гэж энэ эсрэг бид нар ингэж өргөдөл гомдол гаргасан. Гэтэл өнөөдөр ингэж бидний өргөдөл гомдлыг хүлээн авч хилцэж байгаад үнэхээр талархаж байна. Энэ бол одоо иргэд бол төрийн албан хаагчдыг төр нь хамгаалж ийдэг юма гэдгийг харуулж байгаа нэг жишээ гэж би ойлгож байна. За ингэж би өнөөдөр та бүхэн товчхон танилцуулъя. Бид нарыг сав газрын захиргаа бол 2012 онд 254-р засгийн газрын тогтоолоор байгуулагдсан. Гэтэл 2 сарын 26-ны байгаль орчны ногоон хөрсөл аялал жуулчлалын сайдын оюун хорлын тушаалаар сав газрын захиргааг дахин байгуулах тушаал гараад 2 сарын 26-нд энэ тушаал гараад 2 сарын 27-нд 17 сав газрын дарга нарыг зэрэг ажиллаас нь чөлөөлсөн. Ингээд бид нар захиргааны иргэн шүүхт хандсан яамнаас ирүүлсэн тайлбар бичиг энэ байна. Энэ шүүхт өгсөн тайлбарыг хариуд эднар нөгөө юуны үйл ажиллагааны үр дүн мэрэгжлийн түвшингийн үнэлгээ нь хангалтгүй байсан гэсэн ийм дүгнэлт гаргасан. Мөн эднэр тэтгэлэг олгосон гэсэн ийм бичиг өгсөн. Гэвч бид нар 4 сарын 15-нд гаргасан энэ бичиг хинэнч тэтгэлэг олгоогдоогүй. Мөн үр дүнгийн гэрээ хангалтгүй гэхэд гэтэл бид нар 14 оны үр дүнгийн гэрээний биелэлтэд ихэнх нь 80-аас дээш үнэлгээ авсан байгаа. За миний би Эрдэнэ чулуун Баянгол дөрөв дэх мэрэгжлийн хэлтийн хэлтийн даргаар ажиллаж байсан. Би бол төрийн жинхэнэ албан хаагч шалгалт төрийн албаны шалгалт өгсөн удирдахчдын сонгон шалгалтанд орсон төрийн албан түүний дотор гайлын албанд 11 жил үр бүтээлтэй ажил төрсгөөд шагналыг зөндөө өгсөн юм ажилтан. Төрийн удирдах төв аппарат ажиллажсэн, эрдэнэ газарч ажиллажсэн, хөдөө орон нутгач ажиллажсэн. А гэтэл ч нь бол ингээд миний орон тавьсан ажилтны хараад үтсэн чинь ямар ч төрийн албаны шалгалт өгөөгүй. Тэгээд Монгол Ардын намын ажлын албанд ажиллаж ирсэн гэсэн. Тэгээд төр орлон гүйцэтгэгч юм байли. Би бол надад бол тэр нам цасаа санахгүйгээр төрийн албанд бол тууштай доктортой 20-30 жил ажилласан шүү. Нээлттэй сонсголын үеэр яригдсан бүх мэдээлэлтэй холбогдуулан төрийн албаны зөвлөл, сангийн яам, засгийн газрын хэрэг эрхлэх газар, шүүхийн ерөнхий зөвлөл, авлигатай тэмцэх газар зэрэг байгууллагуудын төлөөлөгчд улсын хурлын гишүүдийн асуултанд хариулж нэмэлт тайлбарлавлага мэдээлэл өгсөн юм.